За, 152 дугаар сургууль дээр бол гол шийдэх хоёр асуудал байгаа. За, энэ бол спорт зал, за урлаг залын дулаан алдагдалтын асуудал. За, дулаан алдагдал хаанаас вэ гэвэл дээвэр хийсэн алдагдал. За, тийм болохоор энэ дээврийн засварын ажил бол зайлшгүй хийх шаардлагатай. За, энэний зураг төсөл нь бол хийгдээд дараа жилийн төсөв дээр суулгах энэ ажлыг бол зохион байгуулахаар бол харилцан тохиролцлоо. За, дараачих нь бол энэ халаалтын асуудал байгаа. За, энэ дээр нь бол нөгөө халаалтын шугам сүлжээнийг засварлах, солих, янзлах. За, энэ 152 дугаар сургууль маань өөрөө газан халаалтын сургууль. За, үүнтэй холбогдуулаад халаалт нь өөрөө сайн боловч шугам сүлжээнийх нь холболт нь, за шугам сүлжээн дээр ашиглагдсан энэ материалынх нь чанаргүй байдлаас бол хамааралтай бол энэ дулаан алдагдалт болон халаалтын асуудал бол үүсэж байгаа. Тийм болохоор шугам сүлжээг бол зайлшгүй солих шаардлага бол байна гэдэг газар дээр нь бол ирж үзэж танилцлаа. За, ингээд мөн зураг төслийн ажил хийх бол шаардлагатай. Тийм болохоор нийслэлийн зүгээс бол энэ дээвэр болон шугам сүлжээний зураг төслийн их санхүүжилтээ гаргаад, за санхүүжилт гарсны дараагаар бид нар энэ жил хийх болохоор ажил байна уу? Эсвэл дараа жилийн төсөв дээр суулгаж дараа жил бид нар хийх ёстой ажил байна уу гэдэг нь бол тодорхой болоод байна. Тэгсний дараа бол дараачийн арга хэмжээ нь авагдаад явна.